1 2 3 4. Сайн байцгаана уу? Дэгийг гүнжинэн, Дэгийг гүнжин хаашин хэмэрлээ. Тавтай морил манайхаа. Сайн уу? Хай. За мэдээж хідүүлээ өнөөдөр. Нэгдэх юмнууд туршаад оноо өгд юм. Олон TikTok next хийчихсэн чинь чадсангүй. Зүгээр оноо өгөх хэвчээ юу. Дараагийн бичлэг TikTok next хийх гэж үзье. Зөө юу. За тэгээд яа хийтэй хамттангуу сонирхол. За энэ амттай. Энэ амттай. Энэ амттай. Энэ хатуур ирсэн шүү дээ. Тэр ороо. Арваас 9. Тав дээр дөрөв нэмээд 9. Ойлгоод. За дараачих нь болохоор энэ бүртнээс юмэд жижиг нь. За энэ ингээд ийм нэг юм байд. Энэ бүр амар гоё за. Амар. За тэгээд энд 10-аас 10-ыг өглөө. Маш хамгийн сүүлд нь би энэ дээр хоол хийнэ. Уурсан. Дараачих нь болохоор кимбаб. Кимбаб байгаа гөөхнөөс нь гаргацсан. Энэ кимбаб. Кимбаб кимбаб ойр гэдэг болсон. Ихэнх нь 2500 2600 400 байдаг. Энэ 400-ийнх нь хаа. Ano? Ano? Арваас 10 тэгээд perfect. Одоо дараа шахнаа аваад. За энэ тэгээд аваас би Oreo. Аа би уул нь зарим болох чи гэсэн чинь. Нэг зарим болох чи гэсэн чинь болохгүй лээ. Тэгээд энэ хийсэн. Зургийг яваач. Тэгээд нөгөө нэг баруун талын жишээ холон хороотой болсон болов. Яа, энэ Oreo-той займыг шиг юм болцсон байна. Йоо, би халуун сүү хийе. Жохон бүлийн сүү хийе гэсэн маань дураа. Болох юм болов гэсэн чинь. Намайг тэгээ битээ юм шоолоод хараад тэгээ. Угаасаа л тэгээ би мдээгүй юм чинь тэгээ андуурал ийцэн чи тэгээ жохон амар гоо амстай болсон. За за. Тэгээ угаасаа хамгийн сүүлд нь би бүхнүүдийг нийлүүлж чад идэх юм чинь жохон үлдээ чи. За, тэгээд нэг иймэрхүү байна. Жохон кебабнаас идэх. За, би тавг аваад. За, нэг ийм болсон байна. За, нэг ийм байна. Тэгээд би тэд эндээс амсчих. За за, тэгээд энэ дүрээд манай бичлэг дуусчин. Дараагийн бичлэг уучлаа. Баяртай. Бэжэ. Subscribe дарахаа бити мартаарай. Бэжэ. Манай өөрх нь бол бас like дараарай. За за. Бэжэ. Баяртай. Хөөрхнүүдээ. Bye bye.